За амар мэнд юу? Сайн шин дэ сайхан Яхан шинж хэлж гэн байна үү? уу? За үр хүнтийн цуслангаас та хүндэгэ. Захимаа цолгоё. За энэ цусланд маань одоо агаарны хөнгөлөг засан цав цагаан. За тэгээд цуслангийн айлууд эртлэн гарч нуул хангатай зүг мөрөө гаргаж идээ удаага өргөж бид бүхэн Сайхан сайн шинж шин дэ гэн. сайхан шинж гэн аа. За тэгээд 3 өдөрт үгийн